Эртний Монгол угсаатан болох хүннүүчүүд манай эртний өмнөх 3-аас манай эртний 2 дугаар зууны цагт их говийн урд талаар шар мөрний бор тохой ордос хаваар нүүдлэн амьдарч байгаад Түмэн сайн хааны үед орхон онг туулгын сав газарт ирж суурьшжээ. Манай эртний өмнөх 3000 жилийн тэртээ байсан Хятадын Тан улсын үед тэднийг Хунью, Жоо улсын үед Хиньюан, Цин улсын үед Хүннүү гэж нэрлэх болсон ажээ. Манай эртний өмнөх 209-оос 176 онд Түмэн хааны хүү Модун өөрийгөө хаанаар өргөмжлөн хүн улсыг байгуулав. Хүннүүчүүд нүүдлийн болон суурьшмал шинжийг хослуулсан аймаг байжээ. Улсын засаг захиргааны зохион байгуулалт нь баруун зүүн Төөцийн ван, баруун зүүн Гөлийн ван, 24 төмтийн дарга, мянгат, 100 аравтын дарга нараас бүрдэж байв. Хүннүү цэрэг дуудсан цаг татлахын газар ирэх үүрэгтэй. Хожимдвол цаазаар авахулдаг хатуу чанд хуйлтай байжээ. Модуны үед хүннүү гүрний газар нутгих улам тэлэгдэж, хилэн дорн зүгт Лиадун мужийн Пиняны баруун хэсэгт, өрн зүгт Тэнгэр уулын өмнөд хойд хэсэгт, өмнө зүгт Цагаан хэрэм, хойд зүгт Байгаль нуур хүрч байв. Манай эртний 200 оноос Хятад улс Хүннүү улсад халдаж, Хятад улсын хаан Модуны цэрэгт бүслэгдэн арга буюу энхийн гэрээ байгуулжээ. Манай эртний өмнөх 198 онд байгуулсан гэрээнд хан улсын хаан Цагаан хэрмээс хойших ном сум агсагчдын улс нь Хүннүүгийн хааны зарлиг дагаж Цагаан хэрмээс урагших бүшимтийн бүсмалгаа өмсгчд суудаг орон надад захирагдана. Мөн хан улс Хүннүү улс хоёр бол мөр зэрэгцэх хүчрхэг улсууд гэж зааж хүлээн зөвшөөрчээ. Хүннүү гүрэн нь манай эртний 48 онд Умард болон Өмнөд болон бутарсан байна. Умард хүннүүчүүд Жижи хааныг дагаж алс өрн зүгт нүүхэд хүрсэн нь 4 дугаар зууны үеийн их нүүдэл гэж түүхэнд орсон том үйл явдлын их үүсвэр болов. Манай эртний 1 дугаар зуунд Умард хүннүүчүүд зүүн гар хавьд нутаглаж байгаад манай эртний 2 дугаар зууны дундуур Ижил, Доон мөрний адаг орчмын тал нутгийг эзэлж тэндх олон аймгийг өөртөө нэгтгэсэн байна. 445 онд Умард хүннүүчүүд Атилла хааны үед ихэд хүчирхэгжин Доон Днепрээс Дунай мөрөн хүртэлх уудам газрыг эзэлж Зүүн Ромын эзэн тулстай хил залгаж Константинопол хот хүртэл довтлон Зүүн Ромын эзэн тулсаас алба авч байгаад 453 онд бутран зарнжээ. Өмнөд хүннүүчүүд Хятадын дотоод нутагт оршин сууж Хятадын харьяанд орсон боловч 1 дугаар зууны үед бослог гаргаж улсын тусгаар тогтнолоо сэргээн 4 дугаар зууны эхээр зүүн хан улсын хойд мужуудыг эзлэн авч баруун Жао, өмнөд Ляо зэрэг улсыг удаа дараалан байгуулж 10 дугаар зуун хүрт оршин тогтножээ. Хүннүүгийн Түмэн шаниугийн ууган хүү Модун нь манай эртний өмнөх 234 онд төржээ. Цин улсын цэргийн жанжин Минтяны дарангуй их цэрэгт хүннүүчүүд хөөгдөн хүчин ихэд сарнсан үеийг ашиглан Юэчжийн ван Кедолу Түмэн хаан дэлчилгээж эв найртай байхын баталгаа болгон хан хөвгүүдийнхэн аль нэгийг барьцаанд ирүүлэхийг шаарджээ. Түмэн шаниуд зарим аймгийн зөнхлөгч нарынхан эсэргүүцлийг үл хайхран Модунг барьцаанд явуулсан байна. Харь газар харийн хүмүүсийн хариг хатуу доромжлол, тохуурхал, бага балчир Модуны ааш араншинд огцом өөрчлөлт оруулж хэрсүүжүүлэн ухаан бодлыг нь тэлж байлаа. Зэр зэрэг гарган барьцаанаас тухтаж ирэхэд нь эцэг нь хүү Модуныг магтаж үе залгамжлагч бөгөөд зүүн гарын Жуки хэмээн зарлахад Модун энэ хэрэгмээс татгалцсан байна. Улсынхаа 3 дахь сэндааны хүн болох баруун гарын Жукигийн гүн Модуны талд орсноор Түмэн хаан ганцаардан өөрийн хадам Сюбү аймгийн зөнхлөгч бөгөөд улсын баг нагат зэрэг цөөн тооны вангуудыг түшгэлэхээс өөр замгүй болсон байна. Түмэн хаан тэргүүтээ хүн улсын байдал энэ үеэс хагарлын замд оржээ. Манай эртний өмнөх 213-аас 209 оны хооронд Модун өөрийн эдлэн газартай амьдрах хугацаанд Теленгид аймгийн нэгэн сурвалжт ноёны охиныг хатнаа болгожээ. Модун цэргийн цоошин шинтгэл хийж байлдааны дууд сум зохион цэрэг дарга нараа өчилгүү дагах зохион байгуулалтад оруулсан байна. Манай эртний өмнөх 209 оны намар Модун хүн улсын төрийн их ав хомрогт оролцохоор өөрийнхөө төмтдөө орхон голд буй эцэг хааны өргөө тийш явах замдаа эцгийнхээ адуун сүрэгтэй тааралдаж байлдааны хүлгийг дууд сумаар харавхад нэг ч хүн алгууралгүй нэгэн адил харваж дууд сумын дор игнэгт нэгдснээ харуулсан байна. Түмэн хаан түмний нүдэн дээр суманд чавуулан мориноосоо унаснаар төрийн ав төгсж хүн улсыг төр иргсэн байна. Модун хүн улсын хаан болж миний эцэг төрийн жолоог атхан явж үлч чадах тул арга буюу хүн улсын хэтийн хувь заяаг бодож энэ удаа эцэг хүүгийн журмыг эвдэв би. Энэ мөчөөс би Хүннүүгийн хаан болов хэмээжээ. Үүний дараа манай эртний өмнөх 208-аас 207 онд одоогийн Өвөр Монголын Шилэнгол аймгийн болон Монгол улсын Дорнод Сүхбаатар аймгийн өмнөд хэсгийг хамарсан газрыг булаацалдан Дунхуугийн эзэн Гэхүүтүүтэй байлдан ялж Уухван уулыг хүртэл хөөн зүхтаалгасан боловч түүний цэрэг эрсийн зарим нь ард талынхныхаа хамт
Сянби болон нуугдан амьдрах болж хожимоо Ухаан Сянби аймагуудыг үүсгэжээ. Манай эртний өмнөх 206 онд хүн улсын манлай эзэн Модон хааныг Чинли Гуту түүний хатан Янжи хэмээн өргөмжлөн төрийн Хасбу тамга баривлжээ. Манай эртний өмнөх 205-аас 204 онд Модон сайн хаан Ордос цөмрөн орж Левпан Баян аймагуудыг эзлэн өвөг дээдсийнхээ уугуул нутгийг буцаан авсан байна. Модон сайн хааны эцсийн зорилго бол улсын үндэс болсон газар шороондоо эзэн шиг эзэн байх. Гаднаас учрах аюулыг сааруулахад чиглэгдэж амьдралын утга учир нь газар шороогоо ариун дархан байлгахад оршиж байв. Манай эртний өмнөх 198 онд хан улсын эзэн хаанаас хүн улс нь бидэнтэй эн тэнцүү айл улс гэсэн нотлох бичгийг Модон сайн хаанд ирүүлснээр хан улс түүхэнтэй анх удаа Төв Азийн нүүдэлчдийн анхны төр улс болох Хүннү гүрний хүлээн зөвшөөрсөн Хятад ба Хүннү улсын цаашдын харилцаанд үндсэн эргэлт болов. Ийхүү энх хураг барилцсанаар дайн зогсжээ. Модон хаан хан улстай энх хураг барилдаж хаан угсаандаа харь цус хольсон түүний нэг алдаа байв. Монголын анхны хаан гэдэг Модон сайн хаан манай эртний өмнөх 174 онд өөрийн байгуулсан их гүрнийг Ахмад хөө Гиюдэ өвлүүлэн үлдээгээд тэнгэрт хайлжээ. Модон сайн хаан нь газар бол амьд бүхнийг тэтгэх хэрнээ өөрөө өсч үрж өгөхгүй. Би газар шороогоо гэсэндээ хатнаа тэнгэрийн хүлгээ барьцаанд явуулж байсан. Газар шороо байхад эхнэр нөхөр морь бүгд олдно хэмээн тодорхойлсон. Модон хааны сургаал үйл хэрэг үе дамжин мянган жилээр давтагцаар байна.